Би тэгвэл саяныхаа эхнээс нь ярьчих уу? Энэ бас их гоё юу? Би танаас гоё юм ярих гэдэг. Манай Эрдэнэт биш үү? 40 мянган хүн амтай 12 микрорайонтой гэж. Бид нар чинь 1-р микро, 2-р микро гэж ярьдаг шүү дээ. Энэ чинь Орос, Монголын ахан дүүсийн найрамдлыг илэрхийлж байгаа юм илэрхийлэл. 90-ад оны дунд үед би хотод оюутан болоод байлаа. Айлд яваад ороход биш үү? Манай Эрдэнэтийн хүүхдүүд биш үү? Гутлаа тайлж ордог шүү дээ. Тэр бол манай Эрдэнэтийн бас их том соёл шүү дээ. Би бол Эрдэнэтийг ингэж боддог байхгүй юу? Бид ингээд 50 жил болоод ингээд нэг дан ганц хот үйлдвэр гэж яриад хот дотор ч бас их олон зүйл багтаж байгаа. Эрдэмэн, начид их зэсвэрднэгээд бас их олон инженерүүд ажиллаж байна. Энэ өөр амар сайдын амьдарч байсан нутаг. Үүл хэрэг нь их дурсагдахгүй байгаа үлдчихэх хүмүүс байх юм байна энэ түүхийн үнд. Одоо бидний чинь бахархаж, дурсаж ярих хэвээр хүмүүс бол одоо манай ерөнхий захирлын 1-р орлогч захирал хийж исэн Дондоогийн лавсран гэдэг. Нөгөө тэгвэр манай хот бол Цэвэн гэж ямар хүн байдгийг ингээд судлаасаа, уншаасаа, мэдээсээ Эрдэнэс асар их соёл Монгол орнд дээр түүхсэн. Монгол инженерүүдийн оюун санааны том бүтээл гэж боддог би Эрдэнэтийг. Манай Эрдэнэтийн бахархал юу юм гэхээр энэ угаасаа энэ инженерүүдийн хот юм билээ. Түмний нэг зураг контент. Намайг төрөөд 9 сар болсны дараа Эрдэнэт үйлдвэрийн анхны ээлж ашиглалтанд орсон. Анхны баяжмлаа гаргасан. Тэгэхээр чинь би бол одоо ингээд нэг талаасаа Эрдэнэт үйлдвэртэйгээ чацуу. Манай ээж ав бол 1970-ад оны одоо 74 75 он гэж ярьдаг. Тэр үед яг Эрдэнэтийн бүтээн байгуулалтанд оролцоход тухайн үеийн одоо залуучууд бас л харийн эдтэй залуучууд бас сэтгэл санаажлуудад яг Эрдэнэтэд иржсэн. Би нэг юм боддог байхгүй. Анх ингээд тэр хүмүүс Эрдэнэтэд ирж яхад биш үү? Одооны бидний амьдарч байгаа Эрдэнэт байхгүй. Яг нэг барьж байгуулахаар ирж байгаа шүү дээ. Тэнд олон мянган хүн юунд амьдарч байсан бол тийм ээ? Тэр хүмүүсийн нийгмийн асуудал, соёлын асуудалыг одоо хэрхэн яаж шийдвэрлэж байсан болов уу гэдэг чинь одоо ингээд бодоход бол бидний санаанд буухад бол их хүнд төвхтэй одоо их хүнд сэдв шүү дээ. Одоо орчин нөхцөл нь ямар байсан, нийтийн тээвэр, зам арга гэдэг. Энийг чинь тэр хүмүүс өөрсдөө бий болгосон байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж энэ хүмүүс чинь бол яалчгүй Эрдэнэтийг барьж байгуулсан одоо алдартан гавьяатнууд яалчгүй юм. Өнөөдрийн байгаа Эрдэнэтийг бий болгосон хүмүүс байхгүй. Намайг одоо Дашцуугийн мөнх хот гэдэг Архай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар ажиллаж байна. Одоо энэ ажлыг чи одоо олон түмнийхээ буян гэдэг юм уу олон түмнийхээ дэмжлэгтэйгээр одоо би 2 дахь удаагийн бүрэн эрхийн хурлын дарга хийж. Энэ чинь бас хүний хувьд бол том хувь тавилан нөгөө дээгүүр маш том үүрэг хариуцлага гэж бодож байна. Саяхан юм шиг санагдж байгаа боловч ингээ яваад 9 удаагийн бүрэн эрхт нь 5 аймгийн хурлын төлөөлөгчөөр бас ингээ төлөөлөгч болоод ажиллаж байна. 4 жилээр тооцвол одоо 20 жил 28 он би 20 жил аймгийн хурлын төлөөлөгчөөр сонгогдоод ажиллаж байгаа юм. Нэгдүгээрт бол би ээж аавынхаа одоо гар бие оролцож одоо халуун залуу наснаасаа тэтгэвртэй гартлаа ажилласан энэ хотод нь ажиллаж амьдарч байгаадаа би баярлалаа. Тэгээ бас энэ барьж байгуулсан хотод нь бас би одоо өөрийгөө дүгнэх нь хаашаа. Гэхдээ бас хувь тавилангаар ингээм аймгийн удирдлага хийж байгаадаа бас баярлалаа. Энд бас хүнд бас ховор тохиох хувь тавилан шүү дээ. Миний ажлын гараа Эрдэнэт дэвснээс эхэлсэн л дээ. Би Эрдэнэт дэвсэнд нэгтлэн бодогчоор бас нэлээд хэдэн жил ажилласан. Өнгөрсөн хугацаанд ингээд бодохоор би ерөөсөө дандаа тийм Эрдэнэт гэсэн нэртэй газруудад ажиллаж байсан юм биш. Би анх Эрдэнэт дэвсэнд ажиллаж байсан байхгүй. Дараа нь би Эрдэнэт дэвснээсээ би Эрдэнэт оргил гэдэг компанид ажиллаж байсан. Тэгээ би Эрдэнэт намин гэдэг газар ажиллаж байсан. Дараа нь би Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ гэдэг газар ажиллаж байсан. Одоо би бас л Эрдэнэтийн бас иргэдийн хурлд ажиллаж байна шүү дээ. Тэ? Миний ажилласан ингээ ягаад ч ингээ их сонир. Магадгүй би өөр нэртэй газар ажиллаж болно шүү дээ. Тэ? Тэнийг ингээ хэлсэн чинь миний ажиллаж байсан юм дандаа тийм Эрдэнэт нэртэй юм байна. Тэгэд энэ нэг олон түмэндээ орж ажиллаад олон түмнийхээ төлөө бас энэ нэг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гарах бодлого шийдвэр нь иргэдийн төлөө байгаасаа, хүний төлөө байгаасаа өнөөдөр үр дүн гарахгүй ч гэсэн хожмын өдөр үр дүн гарсан тийм ажил байгаасаа би яг 2 удаагийн бүрэн эрхийн хугацаанд байхад бас
томоохон шийдвэр гарсан хурлыг удирдах гэсэн. Эрдэнэтийн дараагийн хөгжил цэцэглэлтэнд гэх юм уу? Дараагийн ирээдүйд одоо чухал шийдвэр болох. Одоо миний бодож явдаг юм бол энэ хүүхдүүд маань уншдаг байгаасаа одоо гэхдээ бас өөр болсон дөө. Миний үетэй бидний үетэй харьцуулахгүй шүү дээ. Утас гэдэг юм хүүхдүүдийг бас салахын ч аргагүй юм л. Интернет гээд одоо их орон зай, цаг хугацаа үл хамаарсан тэндээс мэдлэгч авч болж байна, мэдээлэлч авч болж байна. Буруугаар ашиглуулбал бурууч юм тийм ээ. Тэгэхдээ яг энэ цаг хугацаанд бид нар хүүхдүүдэд яаж дэлхийн мэдлэг олохын тулд насныхын онцлог зөвхөрсөн мэдлэг олохын тулд бид мянган ном гэдэг төсвийг санаачлаад сургуулийн багш нар удирдлагууд хүүхдүүд их ам сайн байна л. Одоо манай Эрдэнэт ч их гоё шүү дээ. Угаасаа 50 жил ихэр ч одоо яа шүү дээ. Тэр найрамдлын өндөрлөгийг одоо хийж исэн гагнуурч нь гэр бүлийн хамт тэрийг гагнажлаа гэд хүн нь хүртэл байна шүү дээ. Тэгэхээр ийм түүхтэй. Гэхдээ би бол Эрдэнэтийн талаар их уншиж судалж мэдхийм гэж боддог. Ягаад тэгэхээр эн чинь нэгдүгээрт миний хувь хүн энэ мөнхтэй хувьд бол миний ээж аавын байхгүйгаас нь дэд эрэхтэй болгож ингэж одоо ажил хөдөлмөрөөр зориулсан хот бүтээн байгуулалт тийм ээ. Манай ээж аваа бол хоёулаа л энд насаараа энд ажиллаж байгаа л энд хоёулаа эндээсээ тэтгэвртэй гарсан. Ээж маань бол хотолтой үйлчлэгийн салбарт ажиллаж байсан. Аав маань бол жолооч байсан. Ийм хүн. Тэгэхээр чинь хувь хүний талаар нэг нөгөө талаа би аймаг орон нутгийн удирдлага хийж байгаа хүний хувьд энэ аймаг орон нутгийнхаа үүх түүхийг бас тодорхой хэмжээнд уншиж судлах үүрэгтэй. Энэ өөр амар сайдын амьдарч байсан нутаг. Төрж өссөн нутаг нь. Тэгэд амар сайд 1937 онд Булган аймаг гэдэг аймгийг байгуулах шийдвэр гаргасан. Тухайн үеийн Төв аймаг, Сэлэнг аймаг, Хөвсгөл аймаг, Аранга аймгийн сумдаас аваад 15 сумтай Булган аймгийг байгуулсан. Энэ 37 онд байгуулах шийдвэр гараад 38 оноос Булган аймаг байгуулагдаад энэ амар сайдын байгуулсан аймаг дээр нь манай аймаг байгуулагдсан байхгүй юу? Манай хот. Одоо бидний сууж байгаа танхимыг бол амар сайдын танхим гэж нэрлэдэг. Төрийн бодлого шийдвэр гарч явах танхим гэж бодож энийг байгуулсан. Одоо тийм орон нутгтай холбоотой одоо бүхий л хурал одоо юунууд энд болж байна дөө. Аймгийн иргэдийн төлөвчтэй хуралж байна. За засаг даргын одоо шуурхай хурал одоо бусад одоо бүхий л хурлууд энд хоролдож байгаа. Төрийн бодлого шийдвэр гарч явах танхим учраас урдаа амар сайдын танхим түүний урчин манайх найрамдал талбай амрын талбай гэж нэрлэсэн шүү дээ. Урдаа амрын талбайтай наана болохоор амар сайдынхаа хөшөөтэй төрийн бодлого шийдвэр гаргаж явах танхим амар сайдын танхим гэж нэрлэсэн. Амар сайд гэдэг нь бол өөрөө энэ орчин цагийн Монгол улсыг байгуулахад одоо ер нь бол шинжлэх ухааны байдлаар хөгжих ёстой. Эрүүл мэнд, боловсрол, одоо дид бүтцэц гэж яддаг юм уу, зам харилцаа холбоо, хөдөө аж ахуй гэж ингэж одоо хөгжих ёстой гэдэг энэ үнд сурыг тавьсан. Монголын анхны шинжлэх ухааны хүрээлэнгийн дарга. Тэгээ монголчуудын хамгийн том бахархал болох би монгол хүн гэж бахархах Монголын түүхийг анх зохиосон 1934 он. Тэр номон дээрээс л амар сайд Чингис хааны талаар магадгүй бүр Чингис хаанаас урагшлах юм бол хүннүү улсын талаар бичсэн. Тэр нь өнөөдрийг хүртэл дэлхийд хүлээн зөвшөөрөгч амар сайдын номноос хэлж. Амар сайд тэгж бичиж үлдээсэндээ хүннүү гүрэн бол Монголын эзэнт гүрэн юм байна гэдгийг хүлээн зөвшөөрч. Одоо бидний нөгөө хандаа өлгөөд идэг иш өргөчн тэр 34 онд 50000 жирхэг хэвлэгдсэн амар сайдын ном дэр гэдэг. Тэр 34 онд амар сайд тэр зургийг олоод ном дээрээ хэвлүүлсэн биз. Хадмал Монгол өчгөр хэвлсэн тийм ном. 50000 жирхэг хэвлэгдсэн юм бил. Самбуугийн Цэвэн гэдэг хүн бол манай Эрдэнэт хотын анхны дарга ийм хүн. Тэгээ 9 жил, арай 10 жил хүрээгүй орчим Эрдэнэт хотын даргаар ажиллаж исэн. Тэгээ бид нэр бас түүхээ зөв үлдээх хэрэгтэй. Энэ бахархалт энэ хүмүүсийнхаа үйл хэргийг бас хооч үдэ үлдээх хэрэгтэй. Тийм учраас аймгийн иргэдийн төлөвчдийн хурал шийдвэр гаргаад энэ танхимыг байгуулад энд одоо мэдээж Эрдэнэт хот орхон аймаг байна. Гадна дотны одоо элчин сайдууд ирж байна. Гадна дотны зочид төлөөлөгчид ирж байна. Тэр хүмүүстэйгээ уулзаж ажил хэргийг яриагаа хийдэг ийм танхим. Энэ танхимыг байгуулах шийдвэрийг манай иргэдийн хурлын төлөөлөгчид бол бүгд дэмжиж иргэдийн хурлын шийдвэрээр байгуулагдсан танхим юм. Танхимаа байгуулчаад энэ танхимаа Самбуугийн Цэвэний нэрэмжит танхим болгоё гэдээ бид нэр
дуу нэгтэй одоо төвшөөрчин танхимаар байгуулагдсан. Энэ Цэвэн гэдэг хүний нэр битгий мартагдаашаа. Яагаад магадгүй хожимоош 7 жилийн дараач байдаг юм уу? Энэ ер нь яагаад Цэвэний танхим гэж нэрлсэн? Цэвэн гэж ямар хүн байдгийг ингээд судлаасаа, уншаасаа, мэдээсээ гэж бодож байгаа. Тэгвэл юм амархан мартагдаж шít. Үүл хэрэг нь их дурсагдахгүй байгаа үлдчих хүмүүс байх юм байна энэ түүхийн үнд. 1974 оноос 1988 онд тухайн үеийн Эрдэнэт комбинат одоогийн бидний ярьж байгаа Эрдэнэт үйлдвэрийн ерхий захирлын 1-р орлогч захирал хийж исэн Дондоогийн Лавгсан гэдэг. Энэ хүн бол 74 онд ирэл энд тэндээс ирсэн орсуудтайгаа барилгын зэргийн ангийнхантайгаа за илгээлтээр ирсэн илгээлтийн эзэдтэйгээ Эрдэнэт үйлдвэртэй холбоотой бүхий л зүйлийг Монгол талаас хариуцж исэн. Одоо Дондоогийн Лавгсан гэдээ асуух юм бол за ер нь мэдэх нь мэднэ. Мэдэхгүй хүмүүс бас нэлээд олон байх ш. Тэгэхээр би тийм байх вэ гэж бодоод ямар ч Цэвэн даргийнхаа нэрмж танхимыг хийсэн. Тэгэхээр энэ хүмүүсийнхаа бас энэ ажиллаж исэн үе тэгээд үүл хэргийг нь бид нар энэ хооч үедээ үлдээх хэрэгтэй. Тийм үднээс бид нар энэ одоо Цэвэний танхим гэдгийн танхимыг бол би тэгтээ зөв ажил гэж боддог. Газар нутгаар ингээ бодоод үзсэн чи их сонирхолтой явж. Манай Эрдэнэт Өмнөгов аймгаас 196 дахин бага. Булган аймгаас 76 дахин бага газар нутаг. Тэгээ 84.4 мянган га газар дээрээ бид нэр одоо энэ 100 гаруй мянгаар ингээ амьдраа сууж байгаа. Бараг Баян өндөр сумын буюу энэ хотынхон төвд бид нар чинь 98% жихөө 97% нь амьдарч байгаа шүү дээ. Хүн амын маань. Ер нь тэгэл Эрдэнэтийн гудмаар гараад алхвал тэгэл дандаа дандаг бүсгээд харж байгаа ч тий. Тэгэхээр чинь бол бусад аймагуд яадгийг энэ 100 мянган хүн чинь тэгэл нэг 20 сумын томоо хагдаад амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр манайд бол нэг сумандаа л амьдарч байгаа. Ер нь Жаргалант сумыг бол Улаантолгой сангийн аж ахуй гэж байгуулагдсан. Тэгээд энэ яг хуу Эрдэнэт хотыг л одоо мах сүүний чиглэлээр одоо хүнснийг нь одоо тэнд бэлдэх гэж байгуулагдсан тийм юу шүү дээ. Тухайн үед бол одоо бол Орхон аймгийн Жаргалант сум гэж явж байгаа. Усын тэргүүний сум болсон. За эх жилүүдийн төлөвлөгөөнд бол тэнд одоо цаг дарга нэлээ энэ дэр бас манлайлж ажиллаж байгаа. Том хөлөмжийн том төв болох гэж байна. Жаргалтыг. Манай Эрдэнэт ч одоо энэ Баян өндөр хайрхан за одоо бидний үр шимийн үдж байгаа манай Эрдэнэт уул тэгээд цогоо, цагаан чулуут гэдэг энэ олон хайрхнуудынхаа энэ авшиг шингэсэн энэ газар дээр байж байгаа учраас энэ их сайн. Надад юу гэхээр яг би хурдын дарга хийгээд бас их хөвтөлнгаар одоо 6 дахь жилдээ хурдын дарга хийж байна. Энэ хугацаанд зарим нэг одоо хүмүүс томилогдоод ирж л байх. Тэгээ ирчээд ер нь явах нь их цөөхөн байдаг шүү дээ. Тэгээ энэ чинь ингээд буцаад энэ чинь ингээд бас энд чи амьдрахад их сайхан өөрт нь их таатай байна. Бас стресс бухимдал бас их бага байх шиг байна. Тэгээ хүнийг бас ямар нэгэн байдлаар эндээ ингээд одоо татаад байдаг тийм юу байх шиг байна тийм ээ. Хамтран ажиллагч Эрдмит компани малд хөөрөх мах боловсруулах үйлдвэр их байглаас дэлхийд хүргэн Эрдмит компани хамтран ажиллагч Лили Дент шүд эрүүн нүрийн гажиг цэцлийн эмнэлэг таны нэмсэглэл бидний зорилго. Манай хотын 50 жилийн болж байгаатай холбогдуулаад их олон ажлын хэсэг гарч. Тэр ажлын хэсгийн нэг нь номны ажлын хэсэг. Би номны ажлын хэсэгтээ яг хуу манай нарийн бичгийн дарга Гамбул дарга 16 оноос хойш хурлын даргын зөвлөх хийж байгаа, бүрлэг даргын зөвлөх хийж байсан. Одоо бас миний зөвлөх хийж байгаа хурлын даргаар ажиллаж байсан Ганбатар хоёр. Тэгээ манай ганц улмын номон дээр ажиллаж байгаа. Тийм учраас би номны ажлын хэсэгт нэлээд ойр ажиллаж байна. Одоо ингээд тодруулаад нэг хэлэхэд манай Эрдэнэтэд 110 эрдэмтэн байна. Эндээс 6 нь шилх ухааны доктор. 110 эрдэмтдийн бараг 60% нь техникийн ухааны доктор хэрч инженерүүд гэсэн үг тийм ээ. Нийт докторуудын инженерүүдийг аваад үзэх юм бол бараг 80% нь инженерүүд. Инхээр энэ өөрөө манай Эрдэнэтийн бахархал юу юм гэхээр энэ угаасаа энэ инженерүүдийн хот юм билээ. Манай хот бол отхон мэлэг захирлын хэлсэн үг байдаг гэж манай спортын ярих дуртай байхгүй юу? Их спорт Эрдэнэт үйлдвэр хоёр салшгүй юм аа гэж. Эрдэнэт үйлдвэрээр авгалж их олон тамирчид төрөн гарсан эндээс. Манай Эрдэнэтэд төрсөн Монгол улсын цорын ганц олимпийн иж бүр медальтай хүн байна. Содон Билжээгээд манай инх хоёргээд аав нь бол манай инх хоёргаа Эрдэнэтэд олон жил ажиллаж байсан юм. Дээрээс нь маш олон
дэлхийн одоо рекордыг эзэмшдэг юм тамирчин байна. Манай анхны олимпийн медальт авсан манай анхны Эрдэнтийн бол анхны 96 оны цоргонд Атлантын олимпийн медаль авсан манай нар мандах байна. Одоо сүүл гэхэд одоо шатрын дэлхийн олимпиадаас алтан медаль авсан чи сургуулийн сурагч байхдаа авсан үг шүү дээ. Мөнгөн зул гэдэг охин байна тийм ээ. Манай Шарвар Жамц гэдэг манай бас сагсны анхны гавьяд шүү дээ. Гэр их сонин тохиолдлууд их олон байна. Би чи хурлын дарга болчоод 1 2 3 бас уран бүтээлчтэй хамтарч ажилласан шүү. Нэг нь бол тэр Дели Люди гэсэн ном байд. Чикашов гэдэг хүний бичсэн. Чикашов гэдэг хүн чинь яг Эрдэнтийн анхны бүтээн байгуулалтыг удирдсан хүн шүү дээ. Тэгээ тэр хүний бичсэн Эрдэнэт Дели Люди гэдэг ном. Тэр номыг манай Эрдэнэтэд амьдардаг одоо бидний дунд ингээл амьдарч байгаа манай сэтгүүлч, орчуулагч, манай Бат Тогтох ах орчуулсан шүү дээ. Би ийм ном орчуулж байна. Энэ ном орчуулад энийг ингээд их олон түмэн цайхан хүртэл болгомоор байна. Энэ хүний номон дээр одоо ерөөсөө яг Эрдэнэтийн барьж байгуулсан тэр анхны жилүүдийн өстө түүхэн байна. Хаана нь баг ямар хадаас хадсан тухай бичсэн байна. Тэгээд надад нэг юм их гой санагдсан байхгүй юу? Энэ ном төгсөхдөө Эрдэнэтийг хайрлаарай гэж, Монголыг хайрлаарай, Эрдэнэтийг хайрлаарай гэж төгсдөг юм байна. Би номныхаа нэрийг Эрдэнэтийг хайрлаарай гэж одоо орчуулсан номныхаа нэрийг өгч байгаа. Тэгээд одоо боломж болцоо байдаг бол энэ надад одоо ингээд жоохон санхүүгийн дэмжлэг үзүүлээд энэ номны хэвлэлтэн дээр туслаач гэсэн. Ахтайгаа хамтарч энэ номыг хийсэн. Орчуулсан юм дээр би хийсэг байхад би нөгөө дэмжиж ингэж ажилласан. Тэгээд энэ номыг бол бас манайхаа их сайн унших хэрэгтэй шүү. Дараагийн нэг зүйл бол манайд одоо Эрдэнэтийнхэн мэддэг дээ лав горл гэдэг гэрэл зурагч юм байдаг. Надад одоо бараг 80 оноос хойш миний өмнө бол их мундаг олон гэрэл зурагч байсан. Мажиг сургуульд ирэх байсан. Би бас зарим нэг нь бас байхгүй бах. Тэгтэл надаас илүү архивтай хүн байхгүй бах юм ном байна. Энийг нэг олон түмэнд хүртэл болгомоор байна. Зарим нь одоо нөгөө дээр үеийн тэр хүчин зурагч нэг хайсан дээр үлддэг шүү дээ. Хайсан дээр байна. Энийг нэг ном болгож ингэж яах юмсан гэдэг. Тухайн үеийн Эрдэнэтийн нутгийн зөвлөлийн дарга Улаанбаатар хотох нутгийн зөвлөлийг гэдэг шүү дээ манай Эрдэнэт чинь. Тэрний дараа манай ган хоёрыг дэмжиж би бас одоо оролцсон гэх юм уу оролцоогүй гэх юм бас ингээм хамтарч ажиллаад гэрэл зурагт мөнхөрсөн он жилүүд гэдэг тийм бас ном гарсан. Тэр одоо бас их хүмүүс тэрийг бас их үзэх дуртай юм байл. Би одоо бас боддог гоё тийм үйл явдлын гэрэл зургийн тийм номыг бас би лавгарлахтаа бас хамтарч дэмжиж ингэж хийсэн. Дараа нь Эрдэнэтэд илгээлтийн эзэд ирсний 50 жилийн ой гэд бид нөгөө хүнд зориулсан ой гэдэг шүү дээ манай аймагч. Тэдэндээ зориулаад ер нь их одоо хүмүүс бас уншиж гэн нөгөө талаар бас эн чинь их сонсдог ном гэж бас гарлаа. Энийг сонсдог ном хийчих юмсан гэдэг бас их саад бэрхшээлээр нэлээд тулгарсан. Гэхдээ бас 2 CD 24 цагийн илгээлтийн эзэд 50 жилийн зориулсан сонсдог ном хийсэн. Тэр номон дээр аль болох анхдагч илгээлтийн эзэдээ өөртөө өрн яриулаад тийм ээ. Илгээлтийн эзэдийн 50 жилийн агаар магадгүй тэр сонсдог ном хийгээгүй байсан бол тэгэл өнгөрнө. Шүүмжлэлтэй ч гэсэн магад 100% болоогүй ч гэсэн бас нэг юм үлдээд. Гэхдээ нөгөө яг тэр алдрын эзэдээр нь тэр яг түүхэн хүмүүсээр нь өөртөө яриулсан ном хийсэндээ би бас дотроо бас баярлж байна. Надад хүмүүс бас их урмын сайхан үг гэсэн бас баярлдаг. Одоо ч гэсэн Эрдэнэтийн 50 жилийн зориулсан ном болвол ажлын хэсгийнхэнтэй нэлээд сайн хамтарч ажиллаж байгаа. 50 жилийнхаа бид нар баяр наадам гэж харж байгаа. Эрдэнэт хотын 50 жилийн баяр наадмыг хүмүүсээ сайхан баярлуулах юмсан гэж бодож байгаа. Магадгүй тэр нэг нүүдэлчин соёл иргэншилтэй байсан учраас зуны сайхан дэлгэр цагт бөхөө барилдуулж, морио оруулж, сур шагаагаа харуулж тийм ээ. Олон нийтээрээ зүгэл сайхан баярлах юм баяр. За мэдээж энэний цаашлаад үлдээд энэ баяртай холбогдсон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд үлдэх юм одоо хоттой үлдэх юм бол үлдэнэ. 50 жилийн онцлог бол ажлын хэсэгтээ ярьж энэ засаг дарга санаачилж байгаа. Энэ баярын бүх бэлэг дурсгал дээрээс нь энэ баяртай холбоотой шагнал одоо юу гэдгийг медаль өргөмжлөл гэдэг юм. Тэгээд одоо хүнд өгөх юмуд бүгдийг Эрдэнэтийн үйлдвэрлэл эрхлэгчид өрхийн одоо бизнес эрхлэгчид Эрдэнэтэд үйлдвэрлэж байгаа бүх зүйлээс аав. 100% аавна гэж бодож байгаа. Энэ юу гэхээр Эрдэнэтэд байгаа энэ бизнес эрхлэж байгаа хүмүүс, Эрдэнэтэд үйлдвэрлэл эрхлэж байгаа хүмүүсийн
бизнесийгээ дэмжиж байгаа хэлбэр гэж. Засаг дарга бол энэ дээр бол хатуу байрсуутай бас энэ хүмүүстэй ажиллаа явж байгаа. Баяр наад маань сайхан болох байхаа гэж бодож байна. Хоёрдугаарт энд үлдэх юм бол мэдээж бид нэр ойгоо огтож одоо 50 бүтээлч ажил 140 эдэн ажил гэдэгэл бидний хийж байгаа ойгоо огтож хийж байгаа ажил байна. Ингээ ярихаар заримдаа нөгөө ойг огтож ажил хийчихэд ойгүй үед ажил хийдэг юм шиг байж болохгүй шүү дээ. Төрийн ажил энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил ойтой ойгуугаас явж л байна. Би энэ олон хүмүүс энээр сайхан баярлаад эдэнд гисэн сайхан сэтгэлэн сайхан хөөрөөсөө гэж бодож байна. Нэрээ ажиллаж исэн амьдарч исэн газраа ирсэн магадгүй энд одоо ажиллаж амьдрахгүй байж болно шүү дээ. Нутгийнхаа ойдоо ирлээ баярлаад их сайхан ой маань их сайхан боллоо. Эрдэнэт маань сайхан байна. Ажиллаж амьдарч исэн газар маань төрсөн газар маань өссөн газар маань ижи аав маань эмээ өвөгийн маань барьж байгуулсан хоттой ирж сайхан баярлалаа гэж сайхан эрдэнтийн сэтгэл суугаас гэж бодож байгаа. Надад ингээд төмний нэг гээд нэвтрүүлэгт орох санал ирээд би нөгөө танаа бас нэг контентын юу гэж үзээд надад их аятайхан юу байна да гэж бодож байсан. Их залуучууд бас энэ 50 жилийн ойдоо зориулаад бас энэ өөрсдөө санал санаачлага гаргаад бас уран бүтээлч байгаад тийм ээ зүгээр суухгүй одоо хэн нэгэн 5-10 төгрөг өгөх болов би юу их болов гэж бодохгүй ингээд нэвтрүүлэг хийж чад би их баярлалаа гэж үзсэн. Нэг мэдсэн харин нэвтрүүлэгт орооч гэж нэр би чад энэ нэвтрүүлэгт орж болох юм болоо яах юм болоо гэд бас их айсан шүү дээ чи. Аймаг орон нутаг удирдах байгаа хүний хувьд гэж бодож байгаа байх. Эрдэнтийн талаар бас сонирхолтой яриадаа өрнүүлэх байх гэж бодсон байх. Тэгээд та хэдийгээ бас энэ нэвтрүүлэгт ингэж ураад тэгээд энэ сонирхолтой ийм сайхан халуун дотн тэгээд нөгөө түүхээ яриад өөрийнхөө хэмжээнд одоо уншиж судлаа. Тэгсээс бол би бол энэ анхдагч одоо тэр нэг 50 жилийн өмнө ирсэн хүмүүстэй энэ зэрэгцэж ярьж чадахгүй шүү дээ. Тэдний шиг мэдэхгүй харин тэднийхээ бичиж үлдээсэн, тэднийхээ ярьж ийсэн тийм ээ. Тэрийг л би одоо ингэж одоо өөрийнхөө хэмжээнд ингэ ярьсан тэгээд ярьж байна. Ямар ч сан танаа энэ төмний нэг контентын уран бүтээлч та бүхэндээ бол маш их баярлалаа. 90 зууны бахархал болсон энэ Эрдэнэ хотыг энэ Эрдэнэ үйлдвэрийг барьж байгуулсан анхдагчид, илгээлтийн эзэд энэ хотод амьдарч байгаа, энэ хотод ажиллаж байгаа, энэ хотод төрж өссөн, одоо энэ хотоор овоглогдож явдаг, энэ хотоор харьяалагдаж явдаг, энэ хотыг сэтгэл зүрхэндээ тээж явдаг бүх Эрдэнэтийнхээ хүмүүст 90 зууны бахархал болсон Эрдэнэ хотын 50 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа Эрдэнэтийнхээ хүмүүсийг 50 жилийн ойтой хүрэлцэн ирэхийг болоо ирж сайхан эрдэнэтчүүдтэйгээ, илгэн садантайгаа, ах トゥ утэйгээ, найз нөхдөдтэйгээ сайхан 50 жилийн баяраа одоо хүрэлцэн ирэхийг одоо урьж байна. Аймаг орон нутгийнхаа удирдлагын юмнаас ингэж урьж байгаа шүү. Энэ бол та бидний ээж аавын эмээ өвгийн байгуулсаад тэгэхээр энд бол бид нар бол 50 жилийн ойгоо бол өргөн дэлгэн сайхан тэмдэглэхээр бол бас ихтгэл ажлаа хангаа явж байна. Төмний нэг зураг контент